3 сэдвээс тогтно. За, 1-р сэдэв нь newt тригонометр вектор гэсэн гарчигтай. За, гарчгийн эхний хэсэг буюу 1 гэдэг зүйлийн талаар эхлээд ярилцъя. За, 1 гэдэг зүйл ярихын тулд хэдүүлээ физик хэмжигдэхүүн гэдэг зүйлийн талаар ярих тий. Альфа физик хэмжигдэхүүн маань өөр өөр ингэсэн 1-тэй байдаг. За, тэгвэл хэмжигдэхүүн, физик хэмжигдэхүүн гэдэг үгийг одоо бүтцээр нь аваад үзэх юм бол үгийн үндэс нь хэмжих, хэмжигдэх гэсэн үг байгаа. Тэгэхээр мэдээж хэмждэг, хэмжигддэг тийм зүйлийг хэмжигдэхүүн гэж нэрлэж таараа. За, тэгвэл хэмжилт гэдэг зүйл яг юу вэ? Физик дээр хэмжилт гэж юу гэлт юм бэ гэдэг. За, одоо өндөр нам, өргөн бүдүүн, хүнд хөнгөн гэдэг ч юм уу. Альва хэмжилт гэдэг зүйл зайшгүй хоёр зүйлийг хооронд нь харьцуулж байдаг. За, харьцуулж байдаг. За, тухайлх юм бол урт эсвэл хэр зэрэг хол зайтай байна уу гэдгийг хэмжихдээ бид нэр хөлөө ашиглаж хэмжиж болдог. За, энийг барууны оронд бол фут буюу хөл гэж нэрлэдэг, тий? Хөлийн тавхааны уртаар уртыг хэмждэг. За, монголчууд мань өөрсдийн гэсэн уламжлалт уртыг хэмждэг аргуудтай. За, хуруугаараа хэмжиж байна. За, мөн гарынхаа яг хуу төө, сөө, мохор сөө хэмжлэнгээр гарынхаа алхыг гарынхаа уран үндийг ашиглаж хэмжиж байгаа. Хэмжихээс гадна бүхэн биеийг оролцуулаад одоо тохой, дэлэм, мохор тохой, алд гэх мэтлэнгээр альва уртыг бид нэр хэмждэг юм заншилтай. За, тэгэхээр энэ дээр бид нэг их янзүрийн зүйлийг ашиглаад альва зүйлийн уртыг эсвэл хэр зэрэг хол зайтай байна уу гэдгийг хэмжиж болж байгаа. За, тэгвэл яг энд хэмжиж харьцуулаад байгаа зүйлийг бид нэр физик дээр юу гэж болох вэ гэхээр зэрэг нэгж гэж болох юм байна. Нэгж. Өөрөөр хэлбэл саяны жишээн дээр гарсан фут гэдэг бол нэгж, мөн төө гэдэг бол нэгж, мөн алт гэдэгч мөн адилхан нэгж гэсэн үг. За, тэгвэл ингээд яг ингээд фут ч юм уу төө гэд явангууд хүн болгоны гарын хэмжээ том жижиг те эсвэл хүний хөлийн уул одоо том жижиг хэмжлэнгээр ялгаатай байдаг учраас ийм ялгаатай байдлыг арилгахын тулд олон улсын одоо нэгжийн системийг гаргаж ирсэн байдаг. За, энийг бид нэр си гэж нэрлэдэг. Заримдаа метр систем гэж нэрлэдэг. За, энэ системд 7 үндсэн буюу анхдаг хэмжигдэхүүнийг нэрлээд бусад физик хэмжигдэхүүнүүд энэ үндсэн 7-оос цаашаа одоо мөрдөж гаргаж иртэг. За, энд юу багтдаг вэ гэхэлэр зэрэг уртыг урт гэдэг хэмжигдэхүүнийг метр гэдэг нэгжээр хэмждэг юм байна. Метр гэдэг зүйлтэй харьцуулдаг гэсэн үг. За, массыг болохоор килограмм гэсэн нэгжтэй. Килограмм гэдэг зүйлтэй харьцуулж хэмждэг байх нь байна. Хугацааг секунд гэсэн нэгжтэй. Секунд гэдэг зүйлтэй одоо харьцуулдаг байна. За, дараагийн дөрвөнлөөр температурыг кельвинээр, цахилгаан гүйдлийг ампер, гэрлийн хүчийг кандел, за, бодисын тоо хэмжээг болохоор моль гэх мэтлэгээр нэрлээд явчихна. За, эдгээрээс гадна маш олон физик хэмжигдэхүүн байдаг. Бүгдийн энэ үндсэн 7 нэгжээрээ илэрхийлж болтоог. За, уртыг яаж тодорхойлсон бэ гэхэлэр зэрэг, за, хамгийн анх урт гэдэг зүйлийг тодорхойлохдоо метр гэсэн нэгжээр тодорхойлж, за, метр гэдэг үгний үед бол гэр их гаралтай хэмжиг гэсэн утгатай үг байгаа. За, ингээд энэ тарж байгаа нь дэлхийн глобус байна. За, глобусын хойд одоо оройгоос буюу ер нь дэлхийн хойд туйлаас экватор хүртлэх явхад туулах зайг 10 сая хуваасныг 1 метр гэж нэрлэе гэж анх тогтож байжээ. Өөрөөр хэлбэл хойд туйлаас экватор хүртэл 10 сая метр буюу 10 мянган километр байдаг байна. За, тэгээд экватороос доош өмнөд туйл, өмнөд туйлаас ахад буцаад хойд туйл буюу дэлхийг нэг бүтэн тойроход 40 мянган километр зам туулдаг байх нэ. За, мэдээж дэлхийн маань одоо хэлбэр хэмжээ нь яг цэвэр гоё одоо сфер буюу бөмбөрцөг хэлбэртэй биш. За, ямар одоо уртрагийн дагуу явах вэ гэдгээс хамаарат уултай, өксүр, уруу гэдэг ч юм уу. Энэ 10 саяд хуваад гэдэг тодорхойлт маань бас одоо туйлын тохиромжтой биш юм. Тийм учраас дараа нь метр гэдэг юмний маань одоо стандарт нь өөрчлөгдсөөр ирсэн. За, тухайлх юм бол энэ платиниум иридиум гэсэн юм хайшаар хийсэн сава байх нэ. За, саваны зураг бол энэ хажууд тал тарагдсан байна. За, энэ саваг зориуд одоо юм ээж хэсэг шиг хэлбэртэй ээж байгаа тухайн сава маань гулзайх, гулзайснаасаа болоод уртыг нь хэмжигд өөрчлөлт гарахгүй байх гэдэг одоо зорилгоор ийм хэлбэртэй хэсэн байдаг байгаа. За, ингээд цаг хугацаа хөгжихийн хэрээр шинжилх ухаанч хөгжиж, за, шинжилх ухааны хөгжил нээлтийг дагаад метрийн тодорхойлт улам нарийнсаар ирсэн. За, одоо ингээд хамгийн одоо сүүлийн үеийн хэрэглэгдэж байгаа
метрийн тодорхойлдог юм бол гэрлийн хурдыг ашиглаж тэмдэглэдэг байгаа. За гэрлийн хурд маань өөрөө вакуумд тогтмол байдаг. Одоо ийм физикийн үндсэн тогтмолуудын нэг байгаа. За за энд зарим битийн зарим зүйлсийн уртыг ойролцоогоор бичсэн байна. За ойролцоогоор гэдгийг үгүй хараарай. За тухайлх юм бол энэ дээр дэлхийгээс нар хүртэлх цайг ойролцоогоор 2-ийн хүчт нь 10-11 зэрэгт метр гэсэн байна. За энд өөр юу байна? Дэлхий дээрх хамгийн өндөр барилга гэж байна. За энэ хэдэн оны ном юм бол одоо ч Бурж Халифа гэж үү гэдэг. За энэ дээр өчтөө бол ойролцоогоор 8-ийн хүчт нь 12 зэрэгт метр буюу 800 метр гэсэн байна гихмичлэн дээр. За ингээд янз бүрийн ингээд овор хэмжээтэй том жижиг битүүдийн уртыг илэрхийлсэн байна. За тэгэхээр энд ингээд ийм 10-ийн зэрэгтүүд гэдээ яваад байгаа тийм. Тэгэхээр ингээд тэдний үрчгэн 10-ийн тэдэн зэрэг гэж ярихаас илүүтэй 10-ийн зэрэгтүүдээ бид нэг ийм товчлсон үгээр яг орлуулдаг байна. За тэрийг нь одоо бид нэр ухтур гэж нэрлэдэг. Ухтур. За тухайлх юм бол энд ингээд ухтуруд өгчсэн байна. Ато, фемто, за хэмжлэнгээр нано, микро, милли, санти, деци гэд. За ингээд авах юм бол кило, мега, гига, тера, пита, экса хэмжлэнгээр. За энэ ухтуруудыг хэдүүлээ дэлгэрэнгүйгээр дараагийн слайд нэр авч үзье. За тэгэхээр ухтур гэдэг маань өөр юм гэсэн нэртэй. За тэгээд нэрийг нь монголоор болно, англиар бичсэн байна. Монгол буюу ерөнхийдөө орсоор гэсүг. За тэгээд энэ үгнүүдэд бид нэр товчилж үсгээр тэмдэглэдэг. За товчлсон хэлбэрийг нь бас дараагийн багнад харуулсан байна. За за товчлолын үсгэн дээр том жижиг үсэг бас ялгаатай байна. Тухайлх юм бол энэ дээр том эм үсгээр мега гэдэг ухтурыг нэр тэмдэглэж байхад жижиг эм үсгээр милли гэдэг ухтурыг тэмдэглэдэг байна. За тэгээд мэдээж мега милли маань хоёр хоорондоо ялгаатай зүйл байгаа. За энэ ухтрууд за энэ тера, гига, мега гэхлээр бид нарт их ойрхон одоо санах ойн төхөөрөмжний санах ойн хэмжээ хэмжээтэй бид нэр терабайт, гигабайт, мегабайт гэх мэтлэн ярьдаг. Тэгэхээр яг энэ байт гэдгийн урталт ороод байгаа тера, гига, мега гэдэг бол ерөөсөө 10-ийн зэрэгтүүдийг илэрхийлж байгаа. За тухайлх юм бол тера гэдэг маань 10-12 зэрэгт, гига нь 10-9 зэрэгт гэх мэтлэнгэр 10 хэдэн зэрэг вэ гэдгийг нь энэ 10-ийн зэрэгт гэсэн нэртэй багнанд тооч оруулсан байна. За тухайлх юм бол кило гэдэг үг маань 10-3 зэрэг буюу 1000 байх нь байна. За кило метр гэх юм бол 1000 метр гэсэн үг болох нь. За ингээд нөгөө 10-ийн зэрэгтүүдээ бид ингээд товчлоод яах вэ? Ухтуруудаар нэрлээд явчихдаг байгаа. 10-ийн зэрэгтнүүд маань дандаа эерэг байгаалгүй бас дандаа бас яах вэ? Давхар сөрөг 10-ийн зэрэгтүүд байж болдог. За эндээс арах юм бол микро гэж байна. Микро гэдэг бол 10-ийн хас 6 зэрэгт, нано гэвэл 10-ийн хас 12 хас 9 зэрэг гэх мэтлэнгээр ийм 10-ийн сөрөг зэрэгтүүд юм бас ухтрууд байдаг. За сонирхолтой хэлэхэд бас энэ тера гэдэг үг маань тера, гига, мега маань грек гаралтай үгнүүд байгаа. Тера гэдэг нь одоо мангас гэсэн утгатай үг. Гига гэдэг нь тэр гигант буюу аварга том гэсэн утгатай. Мега гэдэг нь одоо агуу за гэсэн утгатай байх жишээтэй. За энд одоо милли гэдэг бол 1000 гэсэн утгатай үг гэж байгаа. За микро гэдэг маань бичил гэсэн утгатай. Бичил, бичил микроорганизм гэдэг юм бичил. За нано гэдэг маань тэр бас грекээр одоо гэсэн утгатай үг байх жишээтэй ингээд өөр өөр гэсэн утгатай ийм үгнүүдийг сонгож авсан байдаг. За энэ хамгийн сүүлийн багнад хэдэн оноос эхэлж хэрглэж эхэлсэн бэ гэдэг ийм түүхэн ондраллууд байна. За ингээд энэ ухтрууд эхшлүүд бидний 10-ийн зэрэгтүүдийн маш хэлбэрхэн нэрлээд яваад авах боломжтой. За дараагийн маань үндсний нэгж маань болохоор зэрэг масс байгаа. Масс буюу массыг килограмм гэсэн нэгжээр нэрлэдэг. За тэгээд олон улсын одоо системийн массын нэгж нь 1 кг. За стандарт масс гэдэг зүйл Францын химжил жин химжилцүүн хүрээлэн хөө одоо бюро гэхлээр жин химжилцүүн одоо хороонд хадгалагдж байдаг. Тэгэхээр дэлхийн бусад одоо улсууд өөрийнхөө одоо 1 кг гэж стандарт болох зүйлээ яг Францд очиж энэ Францд хадгалагдж байгааг энэ одоо стандарт масстай харьцуулаад буцааж өөрийнхөө улсад авчирч ашигладаг байгаа. За энийг хийсэн материал хэм бол мөн адилхан платиниум иридиум гэсэн хаашаар хийсэн хэмжээ нь диаметрээр 3.9 см өндрөөрөө бас адилхан 3.9 см хэлбэрт хэмжээтэй цилиндр хэлбэртэй юм хааш байдаг байна.
За тэгээд мөн адилхан бас шинжлэх ухаанч хөгжиж эхэлсэн. Бас килограммын шин шин тодорхойлолтууд байгаа. За массын атом нэгж гэдэг зүйлээр тодорхойлдог. Энэ массын атом нэгж гэдэг маань нүүрс төрөгч гэдэг атомыг атомын массыг 12-т хуваасныг нь буюу ер нь бол нүүрс төрөгч атом нөрөө бүхэл 12 массын атом нэгжтэй байхаар тогтоодог, тодорхойлдог. За энүүгээр нь дамжуулаад одоо килограммыг тодорхойлдог бас нэг арга байна. За ингээм хамгийн сүүлд одоо 2019 он буюу одоо 2 жил болоог байна те. Энэ массын тодорхойлтыг одоо физикийн үндсэн тогтмолуудын нэг болох Планкийн тогтмол, замуудлахын түрүүн ашиглажсан гэрлийн хурд зэрэг үндсэн тогтмолуудыг ашиглаж шинээр тодорхойлсон байдаг. За энийг бас би тааж судалж сонирхож үзэх боломжтой шүү. За ингээд зарим битүүдийн массыг битсэн байна. Тоочж битсэн байна. Мөн адилхан ойролцоогоор гэдгийг сайн анхаараарай. Ойролцоогоорын аргалал. За жишээлх юм бол хүний масс гингүүд 7 үржтэн 1.1 зэрэгт гээд ер нь бол 70 кг гэсэн үг байна шүү дээ, тийм ээ. За хэвчлэнгээр ойролцоогоор биччихээ. За дараагийн маань системийн үндс нэгж нь хугацаа, хугацааных секунд гэсэн нэгж байгаа. Тэгэхээр бид нэр альва зүйлийг ер нь бол үргэлжлэх хугацааг нь хэмжихдээ байнга давтагддаг үйл явдлууд үзэгдлүүдтэй харьцуулж хэмждэг нэг юм үндсээр байгаа. За бидний одоо байгаль одоо бид манай дэлхий дээрх одоо байнга давтагддаг хамгийн энгийн жишээ хэм бол өдөр шөнө солигдох гэдэг үзэгдэл нь буюу нэг хоног гэсэн үзэгдэл. За тэгээ яг нэг хоног гэдэг үзэгдлийн үргэлжлэх хугацааг одоо энэ граф дээр харуулсан байна. За нэг хоног гэдэг зүйл одоо 24 цаг гэж тооцоход 24 цагаас хэв зэрэг их зөрж ирсэн бэ гэдгийг одоо энэ граф дээр харуулсан байна. 1980-аас 83 оны хооронд өдрийн үргэлжлэх хугацаа нь одоо 1 2 3 хан яг оо миллисекунд нэгжээр мил одоо энэ мс гэдэг манд түрүүн хэлсэн тийм ээ түрүүний октур миллисекунд буюу секундыг 1000-д хуваасны нэгтэй тэнцүү хэмжээгээр маш бага хэмжээгээр яг өөрчлөгдөж яддаг байна. За ингээд бодонгууд бид нэр яг хэрвээ яг хоног гэдэг зүйлийг хугацааны яг үндсэн нэгж стандарт болгож авах юм бол ийм байнга өөрчлөлттэй байдаг учраас одоо тохиромжгүй байх гад байна. За тийм учраас бид нэр илүү наривчилсан болсонгүй стандартыг тогтоож авдаг. За ингээд атомын цаг гэж байдаг. За энэ Цз-133 гэдэг изотопыг ашигладаг. За энэ альва атомаас атомын одоо цацрагт гэж байдаг. За цацрагт гэдэг маань өөрөө гэрлийн цахилгаан соронзон долгион гэсэн. Тэгэхээр энэ долгион гэдэг зүйл маань мөн өөр юм гэсэн яг хав давтагдах шин чанартай, давтамжтай байдаг. Тэгэхээр энэ Цз-133 гэдэг изотопыг стопинг одоо цэцэрж байгаа гэрлийн цэцэргийн давтамжийг нь ашиглаад за нэг давтамжийг нь яг ийм тоотой үржүүлсэнийг нэг секунд гинэ гэж ийм тодорхойлсон нарийн тодорхойлт байдаг юм байна. За энэ атомын цагийн маань одоо хэр найдвартай вэ гэдэг илэрхийлэхийн хэмжигдэхүүн ингэж байна. 6000 жил гэж байгаа тийм ээ. Одоо 6000 жилд хоёр атомын цаг зэрэгцээ тавьсан байхад хоорондоо 1 секундээр л зөрөх магадлалтай гэж байгаа тийм ээ. Энээс илүү яг цаг зэрэггүй гэсэн үг. Тэгэхээр ямар одоо наривчлалтай тодорхойлт болохыг эндээс харж авах аа. За тэгээд зарим одоо үзэгдлүүдийн үргэлжлэх хугацааг нь хэсэгтэн дээр бичсэн байна. За Age of Universe буюу одоо манай ертөнцийн нас гэж байна. За гихмишлэнгэр одоо за хүний зүрхний цохилт гэж байна те. Одоо зүрх цохилт хоёр цохилтын хоорондох хугацаа гэсэн үг тийм ээ. За ойролцоогоор 0.8 секунд юм шиг байна те 8-ыг үржих нь 10-ын хасахны зэрэг гэхээр. За энэ мэтлэнгээр ингээд юм хэмжигдүүнүүдийг хэмжээд ээж болох нэ үзэгдлүүдийг. За ингээд хэдүүлээ ингээд цаашаа явахлаараа матери гэдэг зүйлийн талаар яри. Матери гэдэг маань ерөөсөө энэ өрчлөлт ертөнц дээр байгаа биеттэй, масстай, бодиттой зүйл болох нэг ерөнхийд нь нэрлж байгаа нэршил. За ингээд одоогоос 2000 жилийн тэртээ грекийн одоо сотнод философичд ярьж ирсэн юм те. За энэ альва юмыг одоо чинь тоосх хуйлаа гэж бодоод дундуур нь хуваачлаа. Хуваасан хоёрыг дахиад хуваагаад дахиад хуваагдсан бутарсныг нь дахиад улам жижиг хуваагаал байвал энэ одоо хуваах процесс үүрд үргэлжлэх үү, хязгааргүй үргэлжлэх үү гэсэн асуултыг тавиад энэ юу нь бол хязгааргүй үргэлжлэхгүй тодорхой яг
нэг хэмжээтэй болтол хуваагдаад тэрнээс цааш хуваагдахгүй гэсэн санааг анх одоо демократ гэдэг хаа тээ биш ээ. За нэг эрдэмтний нэр угаада, эрдэмтний философийн нэр угаада гэсэн санааг анх дэвшүүлсэн байдаг. За тэгээд яг грек атом гэсэн утгатай, атом гэсэн үг байгаа. Атом гэдэг маань цааш хуваагдахгүй гэсэн утгатай үг байгаа. Тэгэхээр яг энэ жишээн дээр авсан байна. За нэг алтны гултмай байна. Энийг ингээд одоо хуваалаа хуваалаа гэд хуваагдсныг нь томруулаад харлаа гэхэд алтны атомуудыг бид нэр яг хаа энд дүрсэлж харуулсан байна. За тэгээд алтны атомаас цаашаа дотгошоонд бүр гүн рүү нэвтрээд орох юм бол алтны атомынх нь цөм гэж байх юм байна. За цөм нь дотроо протон болон нейтрон гэсэн юм хоёр яг уу ялгаатай бөмбөс бүрддэг байх нь. За энэ дундаас нь одоо тухайлах юм бол нэг протоныг нь одоо бүр ингээд наривчлаад харах юм бол дотор нь одоо кварк гэдэг зүйл байна гэсэн юм яг уу онлын одоо судалгаа их үү ер нь бол онлын одоо яг тодорхойлт байдаг байх нэ. За хэдүүлээ буцаагаад яг атомынхаа цөм гэдэг дээр төвлөрөөд ярья. Тэгэхээр материг бүрдүүлэгч одоо бидний хамгийн энгийнээр ойрхон тодорхойлж болох зүйл нь бол атом өөрөө байна. За атомын цөм нь болохоор яг уу протон нейтронос бүрдэн. За протон гэдэг зүйл маань эерэг цэнэгтэй. За тэгээд цэнгийн хэмжээ нь эерэг болохоос биш хэмжээ нь электронихтай яг ижилхэн тийм ийм цэнэгтэй юм бөөм байдаг бах нэ. За тэгээд яг атом дотор хэдэн ширхэг протон байна гэдгээр нь тухайн атомыг бид нэр ямар элемент вэ гэдгийг тодорхойлдог. Тухайлах юм бол устөрөгчийн атом буюу устөрөгч гэдэг элемент маань дотроо нэг протонтой байдаг. За дотроо нэг протонтой дахиад хажуудаа нейтронтой, хоёр нейтронтой, гурван нейтронтой төр байж болно. За ингэсэн ч гэсэн протоныхын тоо нэг л байгаа л энийг устөрөгчийн атом гэж нэрлэдэг. Яг хажууд нь хичнээн нейтрон байгааг нь байгаар ялгагдахыг нь бид нэр изотоп гэж нэрлэдэг. За тэгээ изотопууд хоорондоо массаар л ялгаатай болохоос биш хими уруулд орох хими шин чанар нь бүгд яг л адилхан байдаг. За дараагийн одоо чиглэх юм бол жишээ одоо гелийн атом байна. Гели гэдэг элемент бол дотроо 2 протонтой. За тэгээд 1 нейтрон, 2 нейтрон ч юм уу өөр ялгаатай тооны нейтронтой байж болдог. За эндээс ингээ харах юм бол хайдрожин буюу устөрөгчийн атомын за хэмжээсийг харуулсан байна. За энэ устөрөгчийн атом гэдэг нь хэр зэрэг жижиг хэмжигдэхүүн бай гэдгийг харуулахад 10-ын хас 10 зэрэгт метр гэж байна. За тэгтэл устөрөгчийн атомын маань дотор нь орших нэг ширхэг протоны диаметр нь 10-ын хас 15 зэрэгт метр гэж байна. Ингээ бодоод үзэхлээр энэ хоёрын хооронд 10-ын 5 зэргийн зөрүү буюу энэ чинь 100 мянган дахин жижиг гэсэн үг. Тэгэхээр одоо энэ атомын загварыг бид нэр энэ зурган дээр үзүүлсэн баг гаригийн загвартай яг уу дүүцүүлж их ярддаг. За энэ одоо атом гэж байх юм бол атом дотор түүний төвөөс нь атомынхаа хэмжээнээс 100 мянган дахин бага хэмжээтэй цөм байж байгаа гэсэн юм. Хэмжээг хажуулж байна. За ингээд материг бүрдүүлэгч одоо хамгийн эхний хэсэг гэж нэрлдэг одоо орчлын ертөнцийн одоо тулгуур бүрдүүлэгч эгэл хэсгүүдийг одоо кварк гэж нэрлсэн төрөнд дурдсан. За ингээд 6 төрлийн кварк байдаг гэж нэрлдэг. За эндээс тухайлах юм бол протон, нейтроныг юу ямар кваркуд бүрдүүлж байгаа гэхээр зэрэг 2 U буюу одоо up гэдэг, дээшэ гэдэг одоо нэртэй кварк байна. Down буюу доошо гэдэг юм кварк байна. Тэгэхээр 2 up, 1 down кварк нийлээд протон 2 down, 1 up гэдэг кварк нийлээд нейтроны бүрдүүлтэй гэсэн юм одоо тодорхойлт байна. Тэгэхээр ер нь бол яг кварк гэж байна. Энэ ер нь бол орчлон ертөнцийн дээр нь протон, нейтрон, электрон гэлтгүү маш олон эгэл бөмбөсүүд байгаа. Энэ болгоныг одоо маш олон янзын байдаг зүйлийг ерөнхийдөө 6 ширхэг юм үндсэн кварк гэдэг зүйл бүрдүүлдэг бий болгодог гэсэн одоо стандарт онол гэж байдаг. За энэ онол нь нэлээд одоо туршилтаа одоо үзэгдлүүдийг тайлбарладаг онол. Тэгсэн хэдий ч гэсэн яг одоогийн байдлаар шинжилгээнд яг энэ кварк гэдэг зүйлийг дангаар нь яг ажигласан тийм тохиолдол байхгүй. Гэтэл ер нь бол ийм кварк байдаа гэж одоо үзэд явж байна.
За одоо тэгвэл дараагийн маань хэсэгт хэдүүл ингээд нэгч гэдэг зүйл үзлээ. За уршлын ертөнцийн бүрдүүлэгч чиглэл хэсгүүдийн талаар ярьсан. Одоо химжээс буюу dimension гэдэг зүйлийн талаар ярьчаа. Dimension гэдэг. За одоо нэг химжээст, хоёр химжээст, гурван химжээст гэх мэтлэнгээр бид нэр ярьдаг. А тэгвэл одоо физик дээр химжээс гэдэг ойлголт маань зөвхөн нэг химжээст, хоёр химжээст гэдгээр тогтохгүй. Тухайн физик химжигдэхүүний ерөнхий одоо нэгж гэдэг одоо ойлгочих болно. За энэ хаалтны дотор химжээсийг нэгж гэж үтсэн байгаа ч тийм. За одоо энэ дэр жишээд таад жишээ дуртад явчих тийм. За талбай гэж байна. За талбай нь яг нэгжин системээр метр квадрат. А за SKS гэж систем байдаг тийм ээ. Тэрүүгээр бол одоо сантиметр квадрат гэж болох нь байна. А барууныхаар одоо фут квадрат гэж болох нь байна. Эсвэл километр квадрат гэж байж болно. Талбай гэдэг бол маш олон төрлийн яг нэгжтэй. Гэхдээ яг талбай гэдэг физик хэмжигдэхүүний өөрийнх нь химжээс нь уртын квадрат байхгүй. Уртын квадрат гэдэг нь яг химжээс нь нэгж нь янз янз нэгжтэй байж болно. За дараагийн жишээ хэм бол одоо излхэн гэж байна. Излхүүний химжээс нь уртын куб гэж байна. Уртыг 3 удаа орчуулна. За нэгж нь юу ч үйлдэл нь одоо излхүүний нэгж метр куб, сантиметр куб, фут куб гэхээс гадна излхүүний химждэг литр гэх мэтлэнгээр бид нэр яг нэгжтэй үүдэг тийм ээ галлон гэдэг ч юм уу. Тэгэхээр излхэн гэдэг маань өөрөө ингээд янз янз нэгжтэй байж болох хэдий ч гэсэн химжээс нь уртын куб зэрэг. За дахиад жишээ хурд гэдэг хэмжигдэхүүн байна. Хурд гэдэг хэмжигдэхүүний нэгж нь метр секунд, сантиметр секунд, фут секунд ч юм уу тийм ээ километр цаг гэдэг ч юм уу. Янз янз нэгжтэй байж болох хэдий ч гэсэн үндсэн химжээс нь уртыг хугацаанд харьцуулна гэж уртыг хугацаанд хуваасан хэмжээстэй. Хурдтгын хэмжээс нь уртыг хугацааны квадратад хуваасан хэмжээстэй. Тэгэхээр энэ бол хэмжээс гэдэг ерөнхий нэгжгээд ойлгоч бол нэгж нь өөрөө яг юутай харьцуулж байгаа гэдгийг хамаарад ямар систем бэ гэдгийг хамаарад янз янз гэж болдог. А хэмжээс бол хэмжээсээр л гэдэг. Тухайн физик хэмжигдэхүүн яг л нэг тогтсон хэмжээс байдаг гэдэг яг ойлгоч болох юм. За тэгээд химжээсийн анализ гэдэг юм бас арга байгаа. За семинарын жишээ бодлогууд дээр гарч ирэх бах. Тэгэхээр химжээсийн анализ гэдэг зүйлийг хамгийн энгийнээр ойлгож болно гэх юм бол бид нэр төвшгөл бодоод ямар нэгэн бодлогын бодолт хийгээд тэнцвэрийн тэмдгийн хоёр талд нь хоёр өөр химжээстэй юм гарчих юм бол тухайлах юм бол тэнцвэрийн тэмдгийн нэг талд нь тэдний ширхэг алим гээд тэнцвэрийн тэмдгийн баруун талд нь тэдний ширхэг хонь гээд гарчих юм бол энэ төвшгөл хариу буруу байна гэдгийг шууд автоматар оо тод хэлэх боломжтой гэсэн. А тэгэхээр ер нь бол химжээсийн анализ гэдэг нь маань одоо яг тухай химжигдэхүүн маань ямар одоо нэгжтэй гарах вэ гэдгийг л яг уурчилж тооцоолдог. Нэгжээг нь яг бодолтоо шалгадаг эсвэл бодолтоо бүр хийчих болдог юм аргыг хэлж бол ойлгож болно гэсэн. За семинар дээр жишээн дээр илүү дэлгэрэнгүй тайлбарлах ба. За дараа ярих зүйл маань болохоор химжилтийн алдаа гэж байгаа. Химжилтийн одоо алдаа буюу тодорхойгүй байдал энийг одоо алдаа хэр зэрэг алдаатай байна вэ буюу хэр зэрэг наривчлалтай байна вэ гэдэг утгаар наривчлал гэж бас нэрлсэн ч болох юм. За түүнээс гадна утгад орно гэдэг зүйлийн талаар хэлбэл ярина. Тэгэхээр физик дээр альва ингээд үзэгдлийг судлахтаа зайлшгүй одоо тухайн үзэгдлийг ажиглаад физик хэмжигдэхүүний хооронд явуултаа холбоо таамаглаа таамагласныгаа туршиж шалгах шаардлагатай. Тэгэхээр туршилт хийх юм бол бид нэр тодорхой физик хэмжигдэхүүн хэмжиж таарах. Тэгэхээр физикийн хэмжилтийг бид нэр альва зүйлтэй харьцуулдаг гэж хэлсэн. Тэгээд яг төгс харьцуулт буюу төгс хэмжилт гэдэг зүйл байдаггүй. Бидний мэдрэх хүч тэр хэмжилт хийж байгаа багажны ч одоо хүчин чадал гэдэг зүйлээ сайн хамаарал төгс хэмжилт гэж байхгүй. Тийм учраас хэмжилтэнд тодорхой хэмжээ алдаа үргэлж байвч байдаг. За энэ жишээн дээр энэ слайдын дээр гоо жишээн дээр бол эмтгэш үнцгийн талбайг бодох гэж байна. Тэгэхээр тэгш үнцгийн талбайг хэмжсэн 4.5 см 13.3 см гэдэг. За ер нь бидний нөгөө нэг пеналанд байдаг энгийн шугамар хэмцсэн болтой наривчлалын харахад миллиметрийн наривчлалтай байна шүү дээ тийм ээ. За ингээм хэмжлээ. Тэгэхээр шугам маань өөрөө яг хуу миллиметрийн наривчлалтай учраас яг уртын хэмжигд 13.6 см гэдэг бид гэж бид нэр яг хуу 100% итгэлтэй хэлж чадахгүй. Энээс дээшээ доошоо 1 мм яг хуу байж болох юм аа гэж ингэж бичснэг буюу одоо хэмжилтийнхаа алдааг тооцож бичснэг эндээс харж болно. Нэм хасах гэд 0.1 сантиметр явчихсан байна. За тэгэхээр одоо хэмжилтийн алдаа буюу наривчлал гэдэг зүйлийг ерөнхийдөө таслаас хойш хідэн орон бэ гэдэг зүйлээр ерөнхийгөр нь ойлгочих болох юм байна. Тэгэхээр
Яг энэ шугамар хэмжиж байгаа хэмжилтийн маань одоо хэмжилтийн алдаа таслаас хойш 1 орн буюу 1 мм 0.1 см-ийн алдаатай байх нэ гэд эндээс харж болох юм. За ингээд эндээс талбайг урт өргөнийг үржүүлж олж байна. За ингээд үржүүлээд за тооны машинээр бодох хэрэгтэй ийм хариу гарч ирэх байх. Гэхдээ энэ сүүлд нь 7335 гэдэг ийм тоон утгыг 73 гэдэг өөрчлөлт бичсэн байна. Тэгэхээр яагаад ингэж байгаа гэдэг талаар дараагийнх нь яг слайдууд дээр гарна. Ер нь бол яг ийм хэмжилт хийчлээ гэхэд одоо бидний өгөгдөл төр өгөгдсөн байгаа. 4.5, 16.3 гэсэн ийм тоон өгөгдлүүдийн хэмжилтэн дүнд талбай бид нэр 73 см гэж тодорхойлох юм байна. 7335 биш байна шүү дээ, тийм. За. За, энэ бол утгад орн дээр тайлбарлагдана. Утгах утгад орны хадлаар ярилцъя. За, утгад орн гэдэг зүйлийн талаар ярилцсан юм нэгж байгаа. Монгол улсын хүн амын тоо 3.2 сая гэж ярьдаг, тийм. За, мэдээгээр ч юм уу сонин сэтгүүл дээр гарч байна. За, он гарахын үе 2020 оны сүүлчээр ч юм уу яг юм мэдээ гарсан бол 3.2 сая гэж ярих байх. Он гарснаас хойш одоо 2 сар гарсан байна, тийм. Он гарснаас хойш гэсэн дахиад бас яг 3.2 сая гэж ярих байх. Тэгвэл яг Монгол улсын хүн амын тоо яг ингээд 3.2 сая гэдэг тоон дээр яг тогтчихсон хөдөлдөггүй юм уу? Тэ? Төрөлт нас баралт гэдэг ч юм уу эсвэл иргэншил харьяатай солисон хүмүүсээ тоолдөггүй юм уу? Тооцдөггүй юм уу? Хэмжлэнгээр асуудлууд одоо гарч ирнэ тийм ээ 3.2 сая гэж яриад байгаа дээр яг асуудал хөндөгдөж болно. За тэгвэл энд Википедиа гэдэг сайт байдаг тийм ээ. Тэндээс авсан тоон баримт 2018 оны яг энэ 6 сарын 12-ний гэдэг тодорхой өдрийн байдлаар Монгол улсын хүн амын тоог 3 сая 209,639 гэд бичсэн байна л та. Тэгтэл яг энэ одоо нэг тайлан ч юм уу те статистикийн хороноос гаргаж байгаа тайлан номон дээр 6 сарын 12-нд хэвлэгдээ ингэж бичсэн байлаа гэж бодъё. Тэгэхэд хэвлэгдэж явах үед яг 3 сая 209,639 яг байсан уугүй гэдэг бас эргэлзээтэй байхгүй тийм ээ. Тэгэхээр эндээс яг юу хэлэх гээд байна гэхээр зөв бид нэр 3 сая 209,639 гэж яриад байх нь яг уу. Тийм ч одоо тохиомжтой тоо биш юм аа. Яа магадгүй одоо хүн ам нэмэгдээд хэвлэлт нэмэлт одоо сэтгүүл одоо хэвлэх үйлдвэрээс гарах гэсэн байтал Монголын хүн амын тоо 3 сая 210,000 болсон байлаа гэж утгад бид нэр 3.2 сая гэж ярихад 209,000 байна уу 210,000 байна уу ойролцоолын хувьд яг адилхан байхгүй. Тэгэхээр яг тоон утгыг хэлэхдээ бид нэр одоо хит одоо наривчлалтай болгож хэлэх гээд шал хэрэгцээгүй яг уу мэдээллийг өгөөд байх яас эрсдэлтэй гэсэн. Тэгэхээр одоо яг энэ дээр одоо утгад орн гэдэг зүйл гарч ирч байгаа маа утгад орн. Тэгэхээр яг энэ дээр жишээлх юм бол энэ 3.2 саягаар бичгээд бид нэр ерөөсөө 2-ын цифр ашигласан. 3 2 гэж 2 цифр ашигласан бол нөгөө төгтөхөл тэр нь 7 цифр ашиглаж бичсэн байна. Гэтэл энэ хичнээн 7 цифр ашиглаж бичлээ гэд хичнээн наривчлалтай юм шиг харагдаж байгаа боловч үр дүнгүй ач холбогдолгүй байх уу. Цифрүүд тоон бичиж байгаа. За тэгэхээр одоо энэ слайдын дээр ингэсэн байна. 2 тоо авсан байна. 2 тоо аваад за ихний том нь 0.3 гэсэн тоо байна. Энийг нэг утгад оронтой гэж тооцно. Дараагийн тоо 10,000-ийн 75 гэсэн тоо байна. Энийг хоёр утгад оронтой гэж тооцно. За ингэхээр ерөнхий төрөний ярьсантай уялдаад холбовол ер нь тоо мэдээллийг бичихдээ хичнээн ширхэг цифр ашиглаж байна вэ гэдгээр нь тухайн утгад орныг тодорхойлдог. А гэхдээ тооны урталт одоо орсон дараалж орсон юм таслаас хойшх ч юм уу дараалсан юм нойлуудыг утгад орнд тооцдоггүй. Яагаад вэ гэхээр жишээл гэрэгцэх гэхээр 0.3 гэдэг тоог бид нэр 3-ийг үрчлэгэн харны хас 2 зэрэг явчиж болно. Тэг 10,075 гэдэг тоог 75-ыг үрчлэгэн харны хасах 4 зэрэг гэж бичиж болно гэсэн. Тэгэхээр энэ урталт байгаа баахан яг уу тэгүүдийг бид нэр 10-ийн зэрэгт рүү болгоод бич болдог учраас энэ тэгүүдийг утгад орн буюу одоо ач холбогдол бүхий циферт тооцохгүй гэсэн. За дараагийн жишээ. За дараагийн жишээнээр ингэж 1500 гэд бичсэн байна. Энэ нь утгад орн хэд вэ гэж.
Тэгсэн дараах нь болохоор 1500 гэж байна. 1500 шүү. 1.5 гэгээгүй 1500. Үржилт нь 13 зэрэгт гээд. За, ер нь бол энэ нэг бол яг хаа дөрвөн утгад оронтой тоо гэж тооцноо. Ягаад гэвэл 1 5 тиг тиг гэсэн яг хаа дөрвөн цифр ашиглаж байна. Түрүүн нөгөө баахан тэгүүдийг утгад орон тооцохгүй штэ гэдээ хэлсэн штэ тий. Гэсэн чи одоо энэ болохоор тооцоод байна тий. Ягаад тэгж байгаа юм гэхэлэр зэрэг энд энд байгаа тиг тооныхоо одоо уртлын хэсэгт байгаа. А энд байгаа тиг бол тооныхоо хойтлын хэсэгт байгаа. За энүүгээр ялгаатай. За ингээд тооныхоо хойтлт нь байгаа тохиолдолд утгад орон тооцно гэж. За дараагийнх нь болохоор 150 3 утгад оронтой 1 5 тиг гэд 3 цифр ашигласан байна. 1.5 гэж байна. Энэ бол 1 2 2 цифр ашигласан байна. 2 утгад оронтой. А тэгэнгүүт энэ нөгөө 10-ын зэрэгтүүдийг бол ерөөсө яг хуу тухайн тоон утгыг илэрхийлэхэд одоо significant figure боёо одоо утгад орон гэдэг зүйлийг тооцохгүй. Зөвхөн яг тоогоо тоон утгаа бичгээд хэдэн ширхэг цифр орж байгаа вэ гэдгээр яг утгад орон тодорхойлоод байгаа. За. За одоо ингээд дараагийн жишээг харж байна тийм ээ. 3 100-ны тэг 3 утгад оронтой. 30-10-ны тэг 3 утгад оронтой. 300 өгчөөд цэг тавьсан байна тийм ээ. За энэ нь болохоор яг уу цэг тавьсан гэдгээрээ 3 утгад оронт 3 утгад оронтой болоод а доотлын 300 гэдэг тоо болохоор яг уу цэг тавиагүйгээрээ 1 утгад оронтой тоо гэж нэрлэлж байгаа. За энэ дээр биш юм яа та. Ингээд толгой эргэжээч том байгаадгүй. За 300-ны тэг гэдэг тоог бид нэр зүгээр бүхэлдгээл 3 гээл бичтмээр юм шиг санаж байгаа үз. Гэхдээ 3 гээд бүхэлдгээд бичгээд бид нэр 3.1-ийг ч гэсэн бүхэлдгээд 3 гэж бичиж болно те. Эсвэл 3.2-ийг ч бүхэлдгээд 3 гэж бичиж болно. А гэхдээ 300-ны тэг тэг гэж бичсэн байгаа нь энэ 3.1-ийг бүхэлдгээгүй шүү. 3.2-ийг бүхэлдгээгүй шүү. Энэ бол яг уу 3 тэрний хойтол таслын хойно яалчгүй тэг байгаа, тэг байгаа. Харин энэ хоёр тэгийн цааталт яг уу хийж байж магадгүй мэдэхгүй те. Гэтэл ямар ч сан таслаас хойш хоёр орно хоёулаа тэг шүү гэдгийг илэрхийлж байгаа гэсэн. За, семинар дээр эсвэл дараагийн лекцэн цаг дээр бүр илүү ингээд тодруулж асах боломжтой шүү. За, одоо энэ дээр ингэж байгаа. Яг утгад орныг утгад орноос болоод эсвэл хэмжилтийн наривчлалаас болоод үйлдэлүүд нэмэх хасах, үржүүлэх, хуваах үйлдэлүүд хийнэ. Энэ дээр одоо мөрддөг дүрмүүд байгаа. За, тухайлах юм бол одоо жишээ ийм жишээ авсан байна. Тэгээ 2 одоо нэг ангийн 2 хүүхэд сургуулийн баруун болон зүүн талд нь 2 талд нь амьдардаг гэд. За, хоёулаа 2 хоёулангийнхаа гэрийн хоорондох зай хэмжихийн тулд тус тусдаа гэрээсээ сургууль хүртэлх зайгаа хэмжицсэн гэж бодъё, тэ. Сургууль хүртэлх зайгаа хэмжицсэн. Тэгээд тэр хоёр зайгаа хооронд нь нэмэл хоёр гэрийн хоорондох зай гараад ирэн, тийм ээ. За, эхний хүүхэд нь болохоор 13 км гээд хэмжицсэн гэдэг бодъё. Дараагийн хүүхэд нь болохоор 2 бүхэл 1315 км буюу одоо 2 км 315 м гээд хэмжицсэн гэдэг бодъё, тийм ээ. За, тэгэхээр бол энэ хоёр тоог нэмэл буюу 15315 гэдэг бол хоёр хүүхдийн гэрийн хоорондох зай болох гэдэг. А гэтэл яг энэ өгөгдсөн тоо утга дээр 13 гэдэг тоо нь өөрөө таслаас хойш орон байхгүй буюу эхний хүүхэд гэрээс сургууль хүртэлх зайгаа ерөөсөө километрийн наривчлалтай буюу маш бүдүүн бар хэмцсэн байгаа хгүй. А тэгтэл хоёр дахь хүүхэд маань бүр ингээд 315 метр хүртэл гээд бүр метрээр нь наривчлалтай, метрийн наривчлалтай хэмцсэн байтал нөгөө хүүхэд нь ерөөсөө километр гээд бүр бүхэлдэгч гисэн байгаа гэсэн. Тэгэхээр нэг хүүхэд нь ингээд наривчлал багтай буюу хэмжилтийн алдаа ихтэй хэмжсэн байхад нөгөө хүүхэд нь хичнээн наривчлалтай хэмжлээгээд энэ хоёрыг нэмсэн энэ наривчлалтай утга үнэн буюу ийм наривчлалтайгаар байх уу гэвэл үгүй. 13 гээд таслаас хойш орон байхгүй буюу энэ километрийн наривчлалтай бичснээрээ яг уу наривчлалтай үр дүн гарч ил таараа гэсэн. Тэгэхээр нийлбэр нь энэ 1500-ны 315-а километрийн наривчлалтай болтол нь ойролцоолоод эртөл 15 км гэж гарах юм байна. Тэгэхээр ийм яг нэмэх хасах үйлдэл, за хасах үйлдэл дээр байна. За энэ дөр бол яг таслаас хойш 3 орны наривчлалтай байна. Таслаас хойш 3 орны наривчлалтай байна. Яг хооронд таслаа, хариугаа бичгтээ таслаас хойш 3 орны наривчлалтайгаар нь хариугаа очиж байгаа гэсэн. Тэгэхээр яг эндээс дүгнээд хэлэхэд бүгдээрээ лекцийн тэмдэглэл болгож тэмдэглээрэй.
нэм хасах үйлдэл хийж байхад хамгийн бага наривчлалтайгаар нь эцсийн үр дүнгээ бичнэ гэсэн. Одоо нэм хасах үйлдэл орж байгаа тоон өгөгдлүүд маань өөр өөр ингэсэн ялгаатай наривчлалтай байж болно. Аа тэгэхэд хамгийн бага наривчлалтайгаар нь хамгийн эцсийн үр дүнгээ бичнэ гэсэн үг. Ойлгомжтой тийм. За энэ тохиолдолд одоо жишээлх юм бол энэ ихний хөвгт 13 км гэдгээ яг бүр метрийн наривчлалтай нэгтсэн байж болно шүү дээ. 13 км таслал тиг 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 буюу 13,000-ны тиг гэсэн байсан бол наривчлал нь яг нь метрийн наривчлалтай, хоёр дахь хөвгтийгч метрийн наривчлалтай нэмээд хариун яг нь метрийн наривчлалтай хариу гарч бас яг болно. Гэтэ энэ тохиолдолд тийг өгөн тийм ээ. За. За. За одоо дараа нь үржүүлэх буюу хуваах үйлдэлд ордогч ч байгаа. Тэгэхээр зэрэг үржүүлэх хуваах үйлдэлээр одоо утгад орно ашиглана. Түрүүн нэмэх болон хасах үйлдэлдэр наривчлал ашигласан шүү дээ. Наривчлал буюу таслалаас хойш хэдэн оролттой байсан бэ? Тэ? Наривчлал нь ямар байсан бэ гэдгээ гол одоо зүйлээ болгож явах бол а үржүүлэх хуваах үйлдэлдэр утгад орно барьж явагдав. За одоо энэ тохиолдолд юм 3 тоог хооронд үржүүлээд хуваацсан байна. Эхний тоо 3 утгад орнотой, 2 дахь тоо 3 утгад орнотой, 3 дахь тоо мөн адил 3 утгатай орнотой. Тэгэхээр бид нэр хариугаа яах вэ? 3 утгад орнотойгоор нь бичнэ. За 1-р арга. За ингээд юу яаж вэ? Мэдээж 3 тоо хооронд үржүүлээд хувааж байгаа нь 2 үйлдэлтэй байна тийм ээ. Тэгэхээр ийм 3 аргаар бодож байгаа. Эхний арга нь л эхний 2 тоогоо хооронд үржүүлсэн байна. Эхний 2 тоогоо үржүүлснийхаа дараа 3 дахь тоогоор нь хуваасан байна тийм ээ. За ингээд бодонгууд яах вэ? Хариу маань 3 дахь орнотойгоор нь бичгэлэр 879 болчих. 2 дугаар арга нь сүүлийн 2 тоогоо хооронд нь хуваачаад тийм ээ. Хооронд нь хуваачаад дараа нь эхнийхээ тоогоор үржүүлж байна тийм ээ. За тэнгууд яах вэ? Хариугаар 3 дахь орнотойгоор бичэнгүүд эхний 879 гэснээс ялгаатай 881 гэсэн утга гараад ирчих. 3 дахь аргаар нь бодонгууд одоо эхлээд хуваачаад сүүлийн бол эхний гишүүний хооронд хуваачаад голын 3 дахь гишүүнээр нь яг үржүүлсэн байна тийм ээ. Тэгэхээр 884 гэдэг мөн адилхан яг. Гурвуулаа хоорондоо яг өөр хариугууд гараад ирчихэж байгаа. Тэгэхээр ер нь бол яг л нэг л тоо тэгтээ утгад орно барьж явна гэдгээс болоод ингээд ямар аргаар бодсон бэ гэдгээс хамаараа 3 өөр хариу гарч иж байгаа. Тэгэхээр мэдээж яг уу яг айл бүрийн үйлдэл одоо үржүүлэх хуваах үйлдэл бол дараалал бол хамаагүй байдаг. Тэгэхээр ийм алдаа гарахгүй байханд бол бид нэр яах ёстой вэ гэхээр зэрэг мэдээж бид нэр тоон хариугаа бичихтэй яг хэдэн утгад орнотойгоор бичих вэ гэдгийг яг уу баримтлна. А баримтлахдаа энэ дээр 3 аргаар бодход гарсан одоо алдаа их ялгаа нь юу гэхээр зэрэг үйлдэлийнхаа дунд нь 3 утгад орнотойгоор яг ойролцоол хийцэн гэсэн юм. Эхний үржүүлэх үйлдэл дээр 13,842 гэдгийг ойролцоолоод 13.8 болгоцсон. 3 утгад орнотой болгох юм бол. Гэхдээ энд яг хийж байгаа 3 утгад орнотой болгож байгаа явц дундын үйлдэл дундын яг ойролцоолол биднэрт одоо алдаа гарах яг их үндэс болчихж байгаа гэсэн. Тэгэхээр мэдээж утгад орно баримтлаж эцсийн дүн хариугаа бичнэ. Гэхдээ явц дунд яг уу аль бол хамгийн олон яг уу оронтой хамгийн олон утгад оронтойгоор нь хамгийн өндөр наривчлалтайгаар нь тооцож аваа гэсэн. Бид нар бол тооцоогоо хэвчлэн тооны машин дээр л хийж дараа. Тэр тооны машиныхаа наривчлалыг ерөөсөө яг уу үйлдэлийнхаа дунд явц дунд хамгийн өндөр наривчлалтайгаар нь авч явж байгаа л яг хамгийн эцсийн хариу гаргах үедээ л яг уу утгад орондоо тааруулж ойролцоолоо хийх нэ гэсэн. За тэгээд маш олон янзын хэмжигдүүн байдаг учраас хооронд нь нэг шилжүүлэх шаардлагатай. За тухайлбал бол 1 миль гэдэг бол одоо бэр гэж монголоор орчуулдаг тийм 1 миль гэдэг бол 1609 метртэй тэнцүү. 1 фут гэдэг түрүү ярьжсэн тийм ээ. 1 фут гэдэг бол ойролцоогоор 30-148 ойролцоогоор ч яг юм стандарт тогтсон юу гэдэг хэмжээ байдаг. 1 фут гэдэг бол 30-148 см. 1 метрийг инчээр илэрхийлэх юм бол 39.37 инчтэй. Эсвэл 1 инчэн зөрүүлээд 254 см гэдэг ч юм уу. Яг ижил хэмжээстэй хэмжигдэхүүнүүд нэгжүүд хоорондоо ингэж яах вэ? Шилжүүлдэг юм тэнцэтгэлүүд хөөд тодорхойлтууд байдаг.
За тэгвэл одоо яг энийг ашиглаад 15 инч гэдэг уртын хэмжээг сантиметр лө шилжүүлээ гэж байна, тэ. За 1 инч гэдэг бол 254 сантиметр дээр тэнсүү. За тэгвэл эндээс энэ хоёрыг одоо тэнцвэрийн тэмдгийн нэгдэлт нь яг нэгийг бол 1 инч тэнцвэрийн тэмдгийн нөгөө тал руу гарангууд 254 сантиметрийг 1 инчд хуваасна тэнцүү 1 гарна. За тэгвэл 15 инч гэдэг зүйлийг би 1 гэдэг тоогоор үржүүлэхлээр ямар ч өөрчлөлт гарахгүй. Гэхдээ 1 гэдэг тооныхын цаана 254 см-ийг хуваадаг нь инч гэдэг. За яг ингээд орлуулад бичэнгүүт инч нь инчтэйгээ хураагдаад цаана нэг жүлдэх нь сантиметр л гэсэн нэг жүлд нь. А урталт нь болохоор 15 ба 254 гэсэн хоёр тоон утсан үржүр гарна. За энэ үржүрийг яг 3 утга томтойгоор бичлээ. 338.1 см гэсэн яг нэгтэй гарч. За нэг шилжүүлэх дахиад нэг үр жишээ. 1 минут бол 60 секундтэй тэнцүү. Тэгвэл 1 минутыг 60 секунд хуваасна нэгтэй тэнцүү. Эсвэл 60 секундыг 1 минутанд хуваасна нэгтэй тэнцүү гэж байна. За тэгвэл 2 минут гэдгийг яг уу 2 минут гэдэг энэ хэмжигдэх хүнийг бид нэг гэдэг тоогоор үржүүлж байгаа. А гэхдээ нэг гэдэг тооныхын цаана орлуулах ихтэй 60 секундыг хуваах нь минут гэдэг орлуулгаар хийчин тэ. За тэгвэл 60 секундыг авах нь минут гэдэг орлуулгаар хийчихэнгөө энд байгаа минут минуттай хураагдлаа. Цаана хоёрыг үрчлэх нь 60 буюу 120 болж байгаа нэг чинь секунд гэсэн үгтэй. За тэгээд маш энгийн 2 минут бол 120 секундтай тэнцүү гэдэг бид нар яг хав. Тэрхэндээ шууд автоматар бодно. Гэтэл энэ үний цаана яг нэг шилжүүлдэг яг хав. Үндсэн том юу их үү? Одоо гаргалгаа ийм зүйл байдаг байна нэ. За дараагийн бидний фиц бодлого бодож явах үед одоо их гарах зүйл нь юу вэ гэхээр зэгэн эренблэх гэж байгаа. Эренблэх буюу альфа тоон утгыг 10-ын зэрэгтэр илэрхийлнэ гэсэн ойролцоолж. За жишээлх юм бол за 75 кг гэж байна. За 75 кг-ыг эренбээр нь 10-ын 2 зэрэгт гээд яг ойролцоогоор эренблчиж байгаа гэсэн. Тэгээ эренбийг бид нэр яхтаа 2 эренбтэй, 2 гэсэн эренбтэй гэж ярина гэсэн. Энийг болохдоо 75 гэдэг энэ тоо маань 10-ын хитэн зэрэгтэй хамгийн ойрхон байна мэл гэж бодчих юм гэсэн. 75 гэдэг тоо 10-ын хитэн зэрэгтэй ойрхон байна гэхлээр 75 нь 100-той ойрхон буюу 10-ын 2 зэрэгтэй ойрхон байгаа учраас 90 бин 10-ын 2 зэрэгт буюу 2 гэсэн эрэмтэй болчих жоо. За ингээд жишээ болгоно дээр зөндөө гачрах бах тэр дээр нь бас тохой. Яаж тайлбарлаад ивэ. За тэгээд ер нь бол юм математик тэмдэглэгээнүүд байдаг. За энэ бол AB тэнцүү, AB хоорондоо тэнцүү биш. За энэ бол AB хоорондоо ойролцоогоор тэнцүү гэж байна тийм ээ. За бас адилхан ойролцоогоор тэнцүү гэдэг ингэж тэмдэглэж болж байна. За AB-гээс их A, B-гээс их гэхдээ бас тэнцүүчэж болно. А энэ тэмдэглэгээ их сод тэмдэглэлээ тийм ээ. Одоо ер нь бол физик дээр их хэвчлэн их гардаг шүү. За энэ болохоор A, B-гээс олон дахин их гэж байна. Олон дахин их, маш их гэсэн үг. Маш их гэдэг санаа олж байгаа. За нэрлэхдээ олон дахин гэж нэрлэдэг байх нь. За энэ илэрхийллийг харах юм бол одоо А-г нь яг уу энэ олон дахин их гэдэг тэмдэглэлийн нөгөө талд нь гарчих юм бол B-г хуваах нь А-н нэгээс олон дахин бага болох нь шүү дээ, тийм ээ. Нэгээс олон дахин бага. Тэгэхээр нэгээс олон дахин бага буюу одоо нэгтэй харьцуулахад маш бага тооцохгүй ч байж болно гэсэн санаа, тийм ээ. Тооцохгүй ч байж болно буюу дараагийн тэмдэглэлээр харчих юм, тийм ээ. Нэг дээр нэгээс олон дахин бага ямиг яг уу нэмсэнч хассанч ойролцоогоор нэг л гарна гэж яг уу бодлого бид нэр бодож болно. За одоо жишээлх юм бол олон дахин их баг гэдэг юм бол одоо жишээлх юм бол бодлого байж болно. Хоёр бильярдны бөмбөг хоорондоо мөргөлдөх гэдэг бодлого байгаад хоёулаа бильярдны бөмбөгийн мааснууд нь хоорондоо ижилхэн гэдээ байж болно. А гэтэл бильярдны бөмбөг одоо ширээний тавцсан мөргөлөө гэж бодъё тий. Тэнгүүд энэ үед бодолт маань өөр болно. Ширээний тавцсан одоо ширээтэйгээ нийлүүлээд нэг бүхэлгээд ойлгочих юм бол ширээний масс гэдэг зүйл маань бильярдныхаа масснаас маш олон дахин их тий хязгааргүй хчиж баг ойролцоолж болохоор гээд бас бодлогууд явж болตก. Тэгэхээр ийм тэмдэглэлхээ бол яг хуу физиктэр ийм одоо ойролцоолууд их ашиглагдаж болно. За дараагийн ярих хэсэгт маань координат систем гэж байна. Координат систем гэдэг бол одоо хавтгаа дээр одоо хоёр хэмжээст хавтгаа дээр альва биеийн эсвэл яг уу цэгийн байрлалыг тодорхойлоход ашигладаг. За энэ төр төсөөтэй юм бол шатрын хөлгөний яг уу шатрын хөлгөлтөд дүр зүрлүүлж болох юм. Одоо жишээ нь баруун талын зурган дээр жишээлх юм бол D гэж байна тийм ээ.
мөрний ди гэсэн яг уу нэрн дээр багны нэг гэсэн тоон таргалзаад бирс оршиж байна гэдэг. Ди нэг дээр бирс байна гэж ярьж болдог. Яг тэрнтэй адилхан ингээ хавтга дээр байгаа яг уу цэгийн байршлыг тохтоо бид нэр хоорондоо перпендикуляр x y гэж абсцис ординат гэж нэрлсэн хоёр тэнхлэг татдаг. Хоорондоо перпендикуляр шүү. За тэгээд энэ хоорондоо перпендикуляр яг уу тэнхлэгүүд дээр хоорондоо ижилхэн зайтайгаар одоо тон шулуунуудыг үүсгэдэг. За тухайлбал энэ бол энд 5 10 гэсэн яг уу тэмдэглэгээнүүд орж ирсэн байна. Энэ бол яг уу тон шулуун болсон. Тухайн яг уу координатын тэнхлэгүүдийн цэг болгоныг тоогоор дугаарлаж байна гэсэн. За ингээд ийм тэгшинцэгт хоёр шулууны ашиглаад за тухайлбал энэ бол энэ дээр байгаа p гэсэн цэг байна. Энэ p гэсэн цэгийн байршлыг яг уу нэрлэхдээ 5 буюу одоо x тэнхлэгийн абсцис тэнхлэгийн 5 гэсэн тоонд проекцэн буухаар буюу халт дээр нь байгаа. За тэгээд ординат буюу босоо тэнхлэгэн тэ y тэнхлэгийн 3 гэсэн яг уу цэг дээр харалтаа цэгтэй харалтаа орж байгаа буюу одоо p цэгийн y тэнхлэг рүү болсон өндөр нь 3 гэсэн координаттай цэг дээр очно гэх мэтлэнгээр тодорхойлоод p цэгийн байршлыг 5-ны 3 гэж яг уу тодорхойлдог. За q цэг байна. За q цэгийг тодорхойлохдоо абсцис тэнхлэгийн буюу x тэнхлэгийнхаа тоол ихээс зүүн тийшээ буюу сөрөг тал руугаа 3 гэсэн цэг дээр байна. Хасах 3. За тэгээд q цэгийн маань одоо ордын тэнхлэгт дээрх проекц буюу өндөр нь 4 гэсэн координатын цэг дээр байна гэхэд q цэгийн байршлыг хасах 3 4 гэж яг тодорхойлдог. За энэ бол бидний өнөөдөдсөн юм шиг байгаа. За магадгүй шин байж магадгүй нэг юм болохоор энэ координатын системийн туйлын координатын систем гэж байдаг. Туйлын координатын систем. За энийг туйлын координатын систем гэдэг нь ер нь бол манай дэлхийн яг уу координатын систем гэж байдаг. Дэлхийн координатын систем нь уртэрэг өрөрөг гэдээ яВДэг тийм ээ. За тэгмээ хэдүүлээ энэ дэлхийн бөмбөрцгийн одоо хойд туйлын хэсгийг одоо баруун талын зурган дээр харуулсан байна. Тэ хойд туйл орчмын хэсгийг. За тэгвэл энэ дээр байгаа одоо хотуудын ч юм уу арлуудын байршлыг тодорхойлохдоо энэ дээр улаан шугамд нэрлсэн байна. Гринвичийн шугам гэдэг нэг юм яг хаа үндсэн шугам одоо тэг голдоч гэж нэрлэдэг тийм ээ. Гринвичийн шугам гэд харьцуулах шугамаа татчихлаа. За яг энэ шугамнаас яг хаа цагийн зүүний яг хаа эсрэг эсвэл цагийн зүүний дагуу өнцөг тоолоод эхэлждэг. За тухайлбал энэ бол энэ дээр за таны сайд тоос Санкт Петербург гэдэг хот болохоор яг хаа энэ Гринвич ингээд үндсэн голдож шугамнаас цагийн зүүний эсрэг 30 градус яваад 30 градус яваад 30 градус одоо Санкт Петербург гэдэг хот мөн юм байна. 30 градус яваад яг хойд туйлаас нэг тодорхой яг хаа за хэдэн километр ч гэдэг тодорхой километрийн зай дээр оршиж байна гэдэг яг хаа Санкт Петербург хотын байршлыг тодорхойлж байна. Өөрөөр хэлбэл яг энэ нэг референс лайн буюу одоо Гринвичийн голдч гэсэн шугам байх нь энэ голдч гэсэн шугамтай хичнээн градусын өнцөг үүсгэж байна уу? За тэгээд яг одоо тоол ихээсээ хэр зэрэг хол зайд байна вэ гэдгийг энэ хоёр хэмжигдэхүүнээр биеийн байршлыг цэгийн байршлыг тодорхойлж болдог. За тэгээд тодорхойлсныг нь энээр яг R төтө гэдэг үсгээр тэмдэглэсэн байна. R гэдэг нь болохоор тоол ихээсээ хэр зэрэг хол зайд орших вэ? Төтө гэдэг нь сонгож авсан яг харьцуулах үндсэн шугамтайгаа хэдэн градусын өнцөг үүсгэж байна гэдгээр нь яг цэгийн байршлыг тодорхойлох юм арга байгаа. За энийг болохоор яг туйлын координатын систем гэж нэрлэдэг. За тэгээ физикийн бодлого бодох явц тийм туйлын координатын систем ашиглаж бодлого бодох тохиолдол маш олон байдаг. Тухайн бодлогын өөрийнх нь өгөгдөл онцлогоос хамаарат ямар тоолын систем сонгож авах вэ гэдэг нь бодлогын бодлолт нь маш их нөлөөтэй байдаг. За хэдүүлээ тригонометри буцааж сань. За тригонометр гэдэг бол тэгшинцэд бууруулчин дээр яригч болдог. За. Одоо туйлын координатын систем болон тэгшинцэд координатын систем хооронд энэ дээр уялдаж орж ирнэ. За энэ дээр за энэ тэгээд маус гүйж байгаа зүйл ярьж байгаа хэ. Энэ тэгшинцэд гурвалжингийн энэ орой дээр нэг юм за цэг А гэсэн цэг байрлаж байгаа гэж бодох юм бол А цэгийн байрлалыг тодорхойлохдоо бид нэр X координаттай Y координаттай гэдэг X Y гэдэг координатаар нэлэрхийлж болно. Нөгөө талаас туйлын координатын системээр яг хаа R гэсэн яг хаа тоолын тоолын ихэс R гэсэн зайтай. Т
x тэнхлэгтэй төөтө яг үнцэг үүсгэсэн гээд яг бас тодорхойлж болно гэсэн. За тэнгууд энэ төөтө болон x, y, a рүүд хооронд ямар хамааралтай байх гэхээр синус, косинус, танкс гэсэн тригонометрийн функцүүдээр яг хамаарал нь илэрхийлэгддэг. За энэ дээр яг зурган дээр бичсэн байна. Бүгдээрээ паусчаад бас ингэж наривчлан харж болно. За энэ дээр яг синус, косинус, танкс гэдэг нөгөө нэг баахан каттуудыг гипноцтай нь харьцуулаад байдаг. Хоёр каттыг хооронд нь бас харьцуулдаг тийм. Тэгэхээр аль каттыг нь алинтай нь харьцуулвал синус, алинтай нь харьцуулвал косинус байдаг үлээ гэдэг яг тогтоох хэрэгтэй. За тодорхойлох юм бол энэ синус төөтэй гингүүд синус төөтө гэдэг бол яг энэ төөтө гэдэг өнцөг байна. Төөтө гэдэг өнцөг энэ үний эсрэг талд нь орших катт буюу яг энэ тохиолдолд y байна тийм ээ. Y-ийг нь гипноцт нь харьцуулсан нэг нь синус гэж нэрлэнэ гэж. Тэгэхээр энэ дээр y-ийг хавах нь r гэдэг бол синус байх нэ. За тэгэхээр яг төөтө гэдэг өнцгийн эсрэг талд нь орших яг катт-ийг нь гипноцт нь харьцуулвал синус. За төөтө гэдэг өнцөг байна. Төөтө гэдэг өнцгийн нэг талд нь гипноц байгаа. Нөгөө талд нь яг x гэсэн катт байна. Тэгэхээр энэ x катт-ийг нь тэгэхээр төөтө гэсэн өнцөгтөө налсан катт гэж нэрлэдэг тийм ээ. Тэгэхээр x буюу налсан катт-ийг нь төөтө гэсэн өнцгийн хажуу талын катт-ийг нь гипноц нь харьцуулсныг нь косинус гэж нэрлэнэ гэж. За тэгээ хоёр яг уу каттиг хооронд харьцуулж байгаа y буюу x-ийг y гэдэг маань төөтө өнцгийн эсрэг талынх нь катт x гэдэг маань болохоор төөтө гэсэн өнцгийн налсан буюу хажуу талынх нь катт. За эсрэг каттиг налсан катт нь хооцоог нь танкс гэж нэрлэх нэ. За энэ дээр пифагорын теорем гэж байдаг. За тэгшинцэд координатын система маань x y гэдэг маань өөрөө проект болгосон байдаг учраас тэгшинцэд гурвалж үүсгэн тийм учраас тэгшинцэд гурвалжны теорем пифагорын теорем x y a дээр биелнэ. За ингээд бодлого бодох явцад бид нэр биеийн байршлыг олно гэх юм бол x y гэдэг координатаар нэлгэлчж болно эсвэл өнцөг болон толын төвөөс хэр зэрэг хол зай дөрших вэ гэдэг зайгаар нь бас илэрхийлж болдог. За хэрвээ яг синус нь яг хөө тэтгээд өгдсөн бол өнцгийг олё гэх юм бол мэдээж арксинус авдаг тийм ээ. Тооны машин дээр бол яг хөө синус яг үйлдэл гээд синус хасах нэг авчсан байдаг. Энэ бол арксинус. За ингээд арксинус авах замаар бид яг хөө өнцгөө олж болно. Хэрвээ танкс нь мэдэгдчихэвэл мөн адилхан яг хөө арк танкс аваад өнцгөө бас авах олоод ич болно. За яг энэ тригонометрийн болгонууд бол их хвчлэн бодогдно. За дараагийн маань хэсэг маань сэдвийн маань одоо хамгийн сүүлийн бүртгэл хэсэг вектор гэж байна. Тэгэхээр ер нь физик хэмжигдэх хүн гэдэг түрүүн ярьсан олон нэг жин нэгчтэй хэмжигдэх хүмүүс хэмжээстэй хэмжигдэх хүмүүс байгаа. Энэ хэмжигдэх хүмүүс ингээи хоёр ангилдаг. Нэг нь вектор болон скалар гэдэг. За яг энэ зурган дээр бол ийм хурдны машин явж байна. Хурдны машины километрийн ч авах спидометр гэдэгтэй хурд хэмжигч багчны заалтыг харах юм бол энэ машины хурд нь гарч ирнэ. За хэд байдаг ч вэ, тэ? 150 км цаг гэдэг ч юм. За энэ бол энэ машины хурд. А энэ машины хурд 150 км цаг гэлээ гэхэд энэ машины явж байгаа чиглэл нь хой зүг рүү явж байгаа юу? Тэ урд зүг рүү явж байгаа эсвэл баруун зүг рүү, баруун урагшаа ч юм уу? Аль чиглэлд явж байгаа вэ гэдэг чиглэлийг нэмчихлээр нэг яг вектор хэмжигдэх юм гэдээ яг ойлгочих. За ер нь бол бид нэр вектор скалар гэдэг юм зөндөл сонсч байсан тийм. Скалар гэдэг хэмжигдэх хүний жишээ хэм бол масс, температур, одоо юу гэдэг нь тийм хугацаа гэх мэтлэнгээр юм хэмжигдэх хүмүүд байдаг. За тэгээд вектор хэмжигдэх юм бол гэх юм бол хурд тал хүч гэх мэтлэнгээр маш олон хэмжигдэх хүнийг нэрлж болно. Энэ хоёрын хоор үндсэн ялгаа нь скалар хэмжигдэх хүн ямар чиглэл байхгүй. Вектор хэмжигдэх хүн чиглэлтэй гэдгээр л яг хоорондоо ялгаатай гээд ойлгочихё. За тэгэнгүүт нэгэнт вектор гэдэг юм маань чиглэлтэй гэсэн. Скалар хэмжигдэх хүн болохоор зөвхөн хэмжээтэй, а вектор хэмжигдэх хүн хэмжээтэйгээс гадна чиглэлтэй гэдэг тоо. Тэгэхээр вектор хэмжигдэх хүн хоорондоо тэнцүү байна гэдгийн цаана тухайн векторийнх нь хэмжээ буюу урт нь ижилхэн. Тэгэд чиглэл нь адилхан ижилхэн байна гэсэн. Энэ зурган дээр байгаа за дөрвөн ширхэг вектор зурсан байна. Дөрвөлээ ижилхэн урттай. Ижилхэн урттай.
Тэгээд дөрвүүлээ хоорондоо параллел буюу бүгдээрээ нэг чиг рүү зааж байгаа хгүй. Тийм учраас энэ дөрвөн векторын урт нь чижлэх юм байна, чиглэн чижлэх юм байна. Тийм учраас энэ дөрвөн хоорондоо ялгаатай газар зурагдсан ч гэсэн бүгдээрээ хоорондоо тэнцүү векторууд гэсэн. Тэ? Вектор ингэдэг яах вэ? Өөр газар зурсан ч гэсэн тэнцүү гэж болдог байна нэ. За тэгвэл векторын нэмдэг дүрм гэж байна. За А улам Б гэсэн векторууд өгөгдсөн байлаа гэхэд А вектор дээр Б векторыг нэмэхлээр А векторынхаа төгсгөл дээр Б векторынхаа яах вэ? Эхлэлийг нь авчиж зурчлаа. Сумтай хэсэг дээр нь сумгүй хэсгийг нь авчирчлаа гэсэн үг тийм ээ. Тэнгүү зөрүүлээд нөгөө сул үлдсэн А векторын сумгүй буюу одоо эхлэл Б векторын яах вэ? Сумтай буюу төгсгөл хэсгийн хоёрын хооронд холбохлээр А Б векторын нийлбэр гарна. За энэ дээр А Б векторын нийлбэр нь Б А векторын нийлбэртэй яг адилхан гэдэг хажуудал нь харуулсан байна. За яг энэ хажуудлын зургийг харах юм бол энд дээр байгаа нь А векторыг доор байгаа А вектортой харьцуулаад харах юм бол уртны ижилхэн хуулаа ижилхэн чиглэлтэй буюу хоорондоо параллел байгаа тийм учраас А векторыг дээр зурсан ч доор зурсан ч яг ижилхэн гэсэн. За B векторыг мөн хараад үзье те. B вектор зүүн талд байна, баруун талд байна. Урт нь яг ижилхэн. За хоорондоо параллел буюу яг ижилхэн чиглэлтэй. Тэгэхээр баруун талд зурно уу, зүүн талд зурно уу ялгаа байхгүй. За тэгвэл B вектор дээр A векторын нэмэгтэй, B векторын төгсгөл дээр нь A векторыг эхлэлийг тааруулаад зурчлаа. За тэгэнгүүт нь B векторынхаа эхлэлийг A векторынхаа төгсгөлтэй холбосон нь B болон A векторын нийлбэр гарч ийна гэсэн. За ингээд нийлбэрийг харах юм бол энэ хоёр зургийг хооронд давхцуулаад харах юм бол ерөнхийдөө тэгш өнцөгт параллелограмм үүснэ. Тэгш өнцөгт параллелограмм үүснэ тэ. Тэгш өнцөгт параллелограммын диагонал нь хоёр векторын маань нийлбэр болж таарч байгаа. За тэгэхээр энэ векторын нэмэгтээ 3-ийн дүрмээр нэмж яаж гэж ярьдаг эсвэл параллелограммын дүрмээр ч нэмж яаж гэж ярьдаг. За ингээд энэ зургийнээр харах юм бол хоёр векторын нийлбэр байрлалыг солиход гишүүдийнх нь байрлалыг солиход ижлэн гардаг байх нэ. За ингээд маш олон векторууд байж болно. Зөвхөн 2 векторыг нэмэх биш. За энэ зургийн дээр бол 4 вектор нэмсэн байна те. А, B, C, D. Ийм олон вектор нэмэх юм бол ерөөсөө л яг уу. Нэгнийх нь төгсгөл дээр нь нөгөөх нь эхлэлийг аваач зураал гэсэн үг гэхтээ. Чиглэлийг нь хэмжээг нь яг уу алдагдуулахгүйгээр. За тэгээд яг уу. Дахиад B-ийн төгсгөл дээр C-ийн эхлэлийг аваачаад C-гээ яг уу зурсан байх жишээтэй. C-ийнхэн төгсгөл дээр ийг авчиж зурсан байх гэж байна. Ингээд маш олон векторыг нэмэх юм бол эхлэл төгсгөлүүдийн ингээд араарсан залгуулаад зураад байна. За тэгээ яг эцсийн нийлбэр маань хамгийн ихний яг нь сул байгаа эхлэл, хамгийн сүүлийн яг нь сул байгаа төгсгөл хоёрын хооронд холбосон нь энэ векторуудын нийлбэр нь болдог. За векторын ялгуур үүж болно. За ялгуур байхын тулд сөрөг вектор гэдэг ойлголт байгаа. За сөрөг вектор гэдэг зүйл маань за энэ дээр илэрхийлэл дээр харчих тийм ээ. А векторас Б векторыг хасна гэдэг бол А вектор дээр сөрөг Б векторыг нэмнэ гэсэн. За тэгвэл сөрөг Б вектор гэдгийг тодорхойлчих юм бол ялгуур гэдэг үйлдэл маань нийлбэр гэдэг үйлдэлтэйгээ адилхан болчихно гэсэн. За энэ зурган дээр тасархай шугамар зурсан байна. Энэ бол манай Б вектор. За Б векторын маань сөрөг вектор нь Б векторынхаа яг эсрэг чиглэлд буюу ер нь бол яг хуу параллел гэж хэлж болно. Гэхдээ параллел та нөгөө тийшээ чиглэлтэй гэсэн үгтэй. Яг энэ харах юм бол баруун дээшээ чиглэлтэй байхад нөгөө нь зүүн доош чиглэлтэй байна, тийм ээ. Аа тэгээд урт нь яг ижилхэн. За ийм байх юм бол сөрөг вектор гэж нэрлэнэ. Тэгэхээр А вектор дээр B-ийн сөрөг векторыг нэмснээр ялгуурыг олж ийна гэсэн. За А-гийн төгсгөл дээр нь сөрөг B вектор эхлэлийг тааруулсан. Ингээд сөрөг B векторын төгсгөл рүү А-гийн эхлэлээс сум татчихлаар ялгаа гарч байна. За векторыг скаляр буюу тоогоор үржүүлэх хуваах гэсэн юм үлдлээ. Тэгэхээр энд А гэсэн вектор байна. А гэсэн векторыг 3 гэсэн тоогоор. За 3 ч байж болно, 5 ч байж болно, 100 ч байж болно. Тоогоор үржүүлэх юм бол А векторын чиглэл нь өөрчлөгддөг. Өөрөөр хэлбэл А вектор 3 А вектор хоорондоо параллел гэсэн. Харин уртынх нь хэмжээ нь хэд гэдэг тоогоор үржүүлж байгаа нь тед дахин нэмэгддэг. Өөрөөр хэлбэл зүүн талын жижиг одоо хэрчмийн маань уртыг 3 удаа яг авчих юм бол буюу 3 үржүүлчих юм бол энэ 3а гэдэг вектор хэрчим гарч ирнэ. Чиглэл нь хоорондоо ажиллах юм байна. За, скляр гэдэг тоо маань өөрөө дандаа заавал эерэг байх албагүй
хасах 3 буюу сөрөг 3 гэдэг ч гэсэн бас склеэр хэмждэг. Тэгэхээр А векторыг сөрөг 3 оржуулж болно. Энэ тохиолдолд чиглэл нь яг эсрэгээрээ, яг эсрэгээрээ солигдно. Эсрэгээрээ гэдэг нь параллел тэсэрнээсээ чиглэл нь ондоо гэсэн үг тийм ээ. За, вектор ингэ тоогоор оржуулээд гэж болох нь байна. За. За одоо ингэ векторын байгуулагч гэдэг юм ойлголт байгаа. За векторын байгуулагч гэдэг зүйлийг ярих хэрэгтэй ерөөсөө зөв координат систем, тэгшинцэд координат системийн юутай проекц гэдгээр ерөнхийдөө ойлгож болно. Гэхдээ бас заавалч тийм байх албагүй. За тэгээд вектор гэдэг зүйл маань одоо А гэсэн вектор байна. Зурган дээр А гэсэн вектор байна. Тэгвэл А гэсэн векторыг хоёр юмны нийлбэр болоход задлаж шүү дээ, тийм ээ. За энийг л яг уу задлсан нэмэгдүүнүүдийг нь А векторын байгуулагч гэж нэрлэдэг. За энэ байгуулагчуудыг яаж болдог вэ гэхээр зэрэг А векторыг тоол вектор зурлаа. За А векторыг эхлэлийг тоол вектор давхцуул зураад А векторыг нь төгсгөлөөс нь X болон Y координат руугаа проекц болгоч. За тэнгүүт яг уу X дээр буулгасан проекц дээр нэг вектор үүснэ. Энэ вектор нь тоол ихэс эхлэлтэй нөгөө нэг проекц дээр төгсгөлтэй вектор хэсэгтэй. Эндэр бол улбар шарангатаар гэж байна. За энэ бол яг А векторын X тэнхлэг дээр байгуулагч нь. За нөгөө тал та Y тэнхлэг дээр буулгасан яг проекцийн проекцтер төсгөлтэй тоол ихэс эхлэлтэй энэ вектор бол А векторын Y-г яг байгуулагч нь болов гэж нэрлэнэ. Улаа авчна. За тэгээд буцаагаад нөгөө вектор нэмдэг дүрм параллелограммын дүрмэ яг эсвэл гурвалжны дүрмэ аваад үтсэн ч гэсэн А Y вектор дээр А X векторыг нэмэхлээр энэ хоёр векторын маань нийлбэр нь А вектор өөрөө буцаад гараад ирнэ. За тэгээд энэ байгуулагчуудын маань одоо векторуудын чиглэл нь бол нэг нь мэдээж X тэнхлэгийнхээ дагуу нөгөөх нь Y тэнхлэгийнхээ дагуу байгаа. А векторуудын урт нь ямар хэмжээтэй вэ гэдгийг бодох юм бол буцаад нөгөө бидний зөвхөн давтаадсан тригонометр маань ороод ирнэ. Нэгэнт AX A гэдэг байгуулагчийг олохдоо А векторын төгсгөлөөс проект буулгасан буюу өндөр буулгасан учраас тэгшинцэд гурвалж үүсэн. За тэгээд тэгшинцэд гурвалжны гифтнүүд болон кэдтүүдийн харьцаан синус болон косинус гэж явчихдаг тийм ээ. За тэгээд ийм илэрхийлэл гарч ирж болохоор байна. За энэ илэрхийллийг өөрсдөө яг давхар шалгаад бичээд яваарай. За мөн адилхан Пифагорын теорем бичсэн байна. За энэ Пифагорын теорем бичсэн дээрээс яг нэг зүйлийг онцлоод хэлэх нь А гэдэг векторын урт. За бид нар А гэдэг векторын модулч гэж нэрлэдэг тийм ээ. А гэдэг векторын маань яг модул нь А векторын байгуулагчуудын квадратуудын нийлбэрнээс язгуур авсан тайм зөөгч. Өөрөөр хэлбэл энэ дээр одоо жоохон улаан тал руу олбар шаа тийм ээ. Энэ векторын урт бол хоёр байгуулагчийн квадратуудын нийлбэрээс язгуур авсан тайм зөө. За За ер нь бол ингээд векторын хэмжээг олъё, уртын хэмжээг олъё гэвэл байгуулагчуудыг мэдчихэд болж болно гэсэн үг. За тэгээд энэ А гэсэн векторын маань бас чиглэл чухал, хаашаага чиглэлтэй вэ гэдгийг тодорхойлохдоо X тэнхлэгтэйгээ харьцангуйгаар тодорхойлдог. X тэнхлэгээс ийшээгээ цагийн зүүн эсрэг чиглэлийн дагуу тэдэн градусаар яхав. Хазаасан. Тэгээд X тэнхлэгээс цагийн зүүн дагуу тэдэн градусаар иргсэн гэдэг ч юм уу өнцгийг тодорхойлдог. За энэ тодорхойлох юм бол бид нэр хэрвээ бас мөн адилхан А гэсэн векторын байгуулагчуудыг нь л мэдчихвэл байгуулагчуудын ногдруус арктангс авахлаар энэ А гэсэн векторын чиглэл нь гарч ирэх юм аа. А гэсэн векторын чиглэл буюу X тэнхлэгтэй үүсгэж байгаа өнцг нь гарч ирнэ гэсэн. За За энэ дэс нь байгуулагчудаа буцааж нэмэхлээр А вектор гарч байгаа. Байгуулагчдын уртуудыг нь яг А вектораас өөрөөс нь хэрхэн хамааруулах вэ гэх мэтлээ. Өгдлөд өгдсөн байна. За энийг бас лекцийн тэмдэглэл дээр тэмдэглэж аваарай. За ингээд нэг зүйл хэлээд яг энэ сэдвүүд овсон. Энэ бол тэр А гэсэн ер нь бол векторыг байгуулагчаар задлахын давуу тал нь юу юм бэ гэх. Векторын нэмэн гэхлээр дөрвөн ярьсан тийм ээ. Нэгнийх нь төгсгөл дээр нөгөөх нь эхлэлийг авч зураад тэгээд яг нийлбэр нь болдог.
А тэнгууд одоо энэ хэрвээ векторыг байгуулагчаар нь задлах юм бол тухайлх юм бол а векторыг байгуулагчаар нь задлахлээр ax y гэж гарч ирнэ. Мөн b векторыг яг байгуулагчаар нь задлах юм бол bx b гэж гарч ирнэ. Тэгвэл a b гэсэн хоёр векторын нийлбэр нь ямар нэгэн r гэсэн вектор гарна гэвэл r гэсэн векторын маань яг байгуулагчуд нь a болон b гэсэн векторуудын байгуулагчдын харгалзах нийлбэрүүдтэй тэнцүү байдаа гэж. За энийг бас жишээ бодлогонууд дээр илүү тайлбарлаад явах хэрэгтэй юм томыг бас тэмдэглэж агаарай. За ингээд энэ сэдвийг энэ үрээд дуусч байна. А нэг зүйл байгаа. Бодлого бодох яг стратеги гэж байгаа. За энийг би семинарын бодлого бодох жишээ бодлох хэсэгт нь оруулж өгье.